Эрдэнэ сүх төлөөлөгч асуулт асууя. За дүүргийн засаг дарга нар ирээд байгаа юм байна. Сүхбаатар дүүргийн засаг дарга ирсэн байна уу? Тамгайхан даргыг мапынхаа сүлжээнд оруулж хориулчаад эмэгтэй хүн шоронд явуулж хаяагүй юм боловч байхгүй нь. За энэ хоош урны зөвшөөрөл гэдэг нэг юм гадуур зарж ийн гэдээ яваад их юм. Энэ хотын дарга Нямбатар хоош урны зөвшөөрөл зарж ийн гэдээ яригдаад их юм. Энэ дүүргүүд рүү шилжүүлсэн гэдэг өөрөө бол тийм юм ярьж ах юм билээ. Тэгэд энэ яг хин хаанаас ямар сүлжээгээр ийм бизнес хийгээд байна. Энэ талаар нэг мэдээлэл авчмаар байх юм. Үнэхээр хотын дарга зараад байгаа мó? Энэ дүүргүүд рүү шилжээд дүүргийн тэр үйлдвэр үйлчлэгийн хэлт засаг дарга нар нь зараад байгаа мó? Энэ мэдээллийг авчмаар байна. За дараагийнх нь энэ газартай холбоотой асуудал гэж нэг айхтар том асуудал байгаад байдаг. За манай нийслэл хот бол бетон ширэнгэн ой болоод бүх зүйл бол утгаа алдсан. Архитектур төлөвлөлт энэ бүх зүйл нь бол байхгүй болсон байгаа. Бас сүүлийн үед нэг манай нийслэлийн газрын алба газар чөлөөлт гээд бас жоохон ажиллаад арай нэг өөр төвшөнд гаргачих гээд яваад ах шиг байна. За тэгтэл энэ дүүргүүд дээр энэ нөхдүүдэд бас их учир байна. Одоо энэ Сүхбаатар дүүрэг дээр жишээ нь 5 сая төгрөгөөр захирам зогссон байхад газрыг шийдэж өгнө гэд ингээд иргэд мөнгө цуглуулж иж очиж аваад байна гэсэн мэдээллүүд ирээд байна. Тэгэд ийм утгагүй авилгагдсан энэ мапын сүлжээ энэ хаана яваад байна? «23 онд газрын захирамжийг дүүргүүд дээр зогсоосон гэж яригдж байгаа. Тэгэд ямар шугамаар яаж гаргаад байдгийг гэхээр тэрнээс өмнө өгсөн өргөдөл гэдэг тийм нэг цоорхоо юм байна уу? Тийм юмар одоо ингээд гаргаад ингээд иргэдээс авилга авч ийм юм гаргаад байна гэсэн мэдээллүүд бүр араасаа айгүй их ирж байна. Нийслэлийн газрын албаны дарга энэ талаар мэдж байгаа юм байна уу? За энэ хариултыг авмаар байна. За эхлээд Мөнхбаатар дарга хариулъя. Дараа нь Батцорог төлөөлөгч хариулъя. За Эрдэнэ сүх төлөөлөгчийн асуултанд хариулъя. За 2023 оны 8 сарын 16-ны 294-гээр засгийн газрын тогтоол гараад нийслэлийн хэмжээнд газар олголтыг бол зогсоосон байдаг. 23 оны 8 сарын 16-ны өдөр 294-гээр тогтоол гараад. За түүнээс хойш бол газар олгосон зүйл бол байхгүй. За таны хэлээд байгаа одоо энэ 5 сая төгрөгөөр газар олгуулна гэдэг зүйл бол байхгүй л уу гэж би бодож байна. Одоо бол яг энэ газрын удирдлагын нэгдсэн системээр явдаг, өргөдлөө системээр бүртгэдэг, шийдвэр гарна, шийдвэр гарсны дараа системээс гэрээ гэрчилгээ кадастрын зураг үүсч явдаг ийм дараалттай байна. За дээрээс нь мөн дүүргийн засаг дарга нарт газар олгох эрхийг байхгүй болгоцсон газрын хуулинд өөрчлөлт ороод. Одоо газар олгох эрх бол зөвхөн нийслэлийн засаг даргад байдаг. Тэгэхээр бол одоо яг та ийм зүйл байгаа бол надад баримтаар нь гаргаж өгөөд шалгуулах бол боломжтой байгаа. За эхний асуудал ч одоо хэлцэх асуудалтай огт холбогдлого л юм. За Батцорог төлөөлөгч хариулъя. За Эрдэнэ сүх төлөөлөгчийн асуултанд хариулъя. За Улаанбаатар хотын захирагчийн ажлын албанаас дүүргүүд рүү иргэшилжүүлсэн өнгөрсөн жил 2004 онд ажлуудыг бас би бас товчхон танилцуулж. За согтууруулах хундаа болон худалдаа үйлчлэгээ үйлчлэх тусгайлшруулалт бүгд дүүрэг дээр байна. За мөнгөн зээлийн үйлчлэгээ үйл ажиллагаа эрхлэх бүртгэл бас дүүрэг дээр байна. За хөшөө дуусгал усаа өргөлийн арчилгаа бүгд дүүрэг дээр байна. Нийтийн эзэмшил эд хөрөнгийн арчилгаа бас дүүрэг дээр. За гэрэлтүүлгүүд бүгд дүүрэг дээр. Авто замын талбайн үйлчлэгээ, цэвэрлэгээ үйлчлэгээс дүүргүүд дээр. Ногоон байгууламжийн арчилт хамгаалалт дүүрэг дээр. За худалдаа үйлчлэгээтэй холбоотой бүх зөвшөөрлүүд дүүрэг дээр байгаа. За энэ жилийн наадмаар төв цэнгэлдэх хүрээлэнд за хүнсний худалдаа 20 асар, за хоол үйлчлэгээний 130 асар, за явуулын 16, жижиг дунд үйлдвэрлэлийн бараа бүтээгдэхүүн 40 цэг, нийтдээ 206 цэг гарна. За энэ зөвшөөрлүүдийг дандаа Баянгол дүүрэг, Ханвал дүүрэг, Сүхбаатар дүүрэг олгохоор төлөвлөсөн байгаа. За хүйдлээ одогт худалдаа үйлчлэгээний талбайд хүнсний худалдааны 40 асар, хөдөлгөөн тоглоомын 60 цэг, хоол үйлдвэрлэл үйлчлэгээний 180 гэр ахаар байгаа. Нийтдээ 280 цэг байна. За энэ зөвшөөрлүүдийг Баянзүрх дүүрэг, Сонгон найрхан дүүрэг, Чингэлтэй дүүрэг өгөхөөр ингээд төлөвлөсөн байгаа. Тэгэхээр бүгд дүүргүүд дээр байгаа.
За тодруулга Эрдэнэс хөтлөөлөгч. Энэ гадуур хойш урны зөвшөөрөл зарна гэдэг энэ зарууд яваад байгаа. Та нар бас өөрснөө харж л байгаа бах. Тэгэд энүүнийг яг хин ингэж зуучилж хин ингэж бизнес хийгээд байгаа юм бэ? Тэгэд иргэд бол Нямбатар ингэж ингээл яриад л байна л та. Гадуур тэгэд яг энэ хотын дарга нь тийм ажил хийгээд байгаа мó дүүрэг нь хийгээд энэ үйлдвэр үйлчлэгийн хэлцснээ гэдэг нь тэрийг бас тодорхой болгож явахгүй бол энэ асуудал юм дээр одоо ямар л асуудал гарна уу ингээд нэг хотын дарга гээл ингээл одоо ганцхан нэртэй болчиход байгаа шүү дээ энэ нийслэл хотч. Дүүргийн эдэн дарга нар нь чив чимээгүй ингээд ард нь нуугдаад байж идэг. Тэрийг яг тодорхой хариулаад өгч. За Г боцрог төлөөлөгч. За Эрдэнэс даргын асуултанд бас тодорхой хариулъя. За өнгөрсөн нэгд өдрийн шуурхаагаар бас ийм асуудал яригдсан. За энэтэй холбоотойгоор өчигдөр нийслэлийн цагдаагийн үдирдэх газар албан бичгээр нийтдээ 20 гаруй иргэний эдэр заргуудыг хууль гэнэлтийн байгууллага шилжүүлсэн байгаа. Тэгэхээр ямар нэгэн зөвшөөрлийг бол бүгдийн дүүргүүд өгч байгаа шүү. Нийслэлийн засаг дарга ямар нэгэн зөвшөөрөл хуур шүүрийн байтугай ямар нэгэн зөвшөөрөл өгөхгүй байгаа гэдгийг бас албан ёсоор дахин хэлье. Хэлцэж байгаа асуудалтай холбогдуулан асуулт асууж дууслаа.